очсон тэгээд залууч чөлөөтөө сайхан. За өнөөдөр энэ хууль бол бас энэ сонсож байгаа хүмүүс ч гэсэн их анхудаа яригдчихж байгаа амтныг хайрлах, тэр яргалал, за тэрийг яг хажууд нь одоо үзэж байгаа хүүхдийн сэтгэл зүй өдргээд яривал одоо маш их юм байна. Миний хувьд бол энд нэг яг бас туулаад гарсан хүний хувьд бол зөндөөл зовлон байдаг. Үнэхээр тэр нохо буудаа явж байгаа хүн ч өөрөө одоо тэгэл их л хүнд юмыг туулдаг л та. Гэтэ одоо би бас энэ хууль санаачлагч нар ер нь энэ хуулийн мөрдөх одоо хугацаа хэрэгжилтийг юу гэж тооч байгаа. За өнөөдөр байгаа энэ Монгол улсын 330 сум 2021 аймгийн төвийн нөхцөл байдлыг та нар юу гэж үзэж байгаа? Аймгийн төвдөр бол жилдээ 1500 нохо устгадаг. Дунджаар. Устгахтаа нөгөө нэг актер аргач хэрэгэлдэг. А энийг хэрэглэхгүйгээр ямар арга байна уу гэж судлаад үзэхээр ердөөлөл нөгөө спей юу лөө боох үржил селекцийн зогсоох. За энэ нь ямар үнэтэй байдаг вэ гэдэг ингээд судлаад үзэхээр нөгөө 50 сумтай калибрийн сумнаас хамаагүй илүү байдаг хэвгүй. За энийг тэр болгон энэ 330 суман дээр спрей хийх мал эмнэлэг байхгүй. Тэгэхээр энэ хууль хэрвээ гарвал ганц Улаанбаатарт биш 330 суманд хэрэгжнэ. Ингээ спрей хийвгүй энэ хүмүүнлэг ийм аргыг хэрэглээч гэдээ ингээ ачгаар нохоогоо устгах чадхаа болохоор энэ намар яах вэ? Намар хавар энэ нохоо устгалууд явагддаг. Хэрвээ устгал хийхгүй бол хүн барьчих гэдэг. За ийм л орчин байгаа. Тэгэхээр энэ хууль бол алстаа бол би хэрэгтэй хууль. А гэхдээ хэрэгжих хугацаагаа яаж тооцож байгаа вэ гэдгийг нэгдүгээр асуумаар байгаа. Хоёрдугаар ер нь би одоо аймгийн төвийн даргаар ажиллаж байхдаа нэг судалгаа хийж үзсэн. Гэр хорооллын 5000 гаруй өрхөөс 4000 шахан нохойтой. А тэрэн дотор нохоогоо уйдаг айл нь 4-500 хүн байгаа. Бусд нь уйдгүй. А хэлэхдээ манай нохоо хүн урдгүй маа. Араатны өмнөөс хариулаад өгдөг хэвгүй. Тэгэл хүүхэд бахируулаад дайраал одоо тэгэл актер актер юм болдог. А миний хувьд бол энэ хуулийн хажуугаар энэ хуулинд нохоогоо уйх гэдэг тэр зүйл заалтыг оруулаад өгчвөл коми хэрэгтэй. Нөгөө 1500 нохо буудна гэдэг чинь бараг 70% нь эцэнтэй нохо байдгийн шүү бас. Тэгэхээр яг ийм судалгаануудыг та хэд маань бас яаж хийсэн бэ? Ингээд зарим нэг хуйлуудтай зөрчлийн хууль байдаг юм уу? Ийм юмнуудтай уйлдуулчих юм бол саний энэ 330 мянган нохо буудна гэдэг энэ асууд чи өөрөө буудахгүйгээр харин тэр айл нь нохоогоо уйддаг, хайрладаг, хамгаалдаг болмоор байгаа. Энэ бол би хамгийн түрүүний бодтой одоо юу байх болов? Энэ дээр хууль санаачлагчийн залуучуудын зүгээс бас ямар зүйлийг бодож тунгааж байгаа болоо гэж ингэж бас бодож байгаа. Нохойг одоо дөрөв 2016 он шиг санжинда би хотын дарга нохойн спралчлуу спрей хийнэ гэлгээл ингээл нэг бөөн шүүмжил болсон. А тэр нь яг үнэндээ өнөөдөр энэ мал эмнэлгийн шинжлэх ухаанд эс өөр ямар ч арга байдгүй юм биш үү тийм ээ. Тэгэхээр энэ үйлчлэгээ нэвтрэхэд тодорхой хугацаа орно. Энэ хооронд яах вэ? Буудаж болохгүй гэдэг ийм залт орчвол энэ намраас эхлээд төв суурин газрын нохой хэцүүдэн шүү л гэж би одоо судалгаа чинь яаж гарч байгаа юм бэ гэдгийг бас асуух гэж байгаа маа. Тэр хариуцлагын асуудлыг бас сайжруулаад тавьчвал одоо бас яа тийм болоо. А тэрнээс бол энэ нохой муур энэ гэрийн тэжээвэр амтны одоо энэ хуулийн үзэл баримт хэмээг бол би дэмжижл байна л та. А гэхдээ энэ хууль маань батлагдаад гарахаар хөрсөн дээрээ буусан хууль гарвал цаашаа хэрэгжээд явна. А үгүй бол зүгээр ингээл нэг яриад өнгөрөх хууль болчихвээ гэсэн ийм болгоомжлох. Дахиад энэ хуулийг зөв гаргах гэхээр хүлээж авахгүй байхыг үгүйсэхгүй хөрс бүрд чинь. За, Эдрот гишүүний асуултанд хуулийн төсөл санаачлагч инхөөл гишүүн харуулъя. Тэгээд дээр нь тодруулж хариулах шаардлагатай бол ажлын хэсэг нэмж хариулъя. За, би Эдрот гишүүний хуулийг дагаж мөрдөх хугацаатай эзэнээс эхэлж мөрдөх юм бэ гэдэг асуулттай холбоотой хэсгийг нь хариулъя. Ажлын хэсгийн залуучууд маань бусад асуултанд нь хариулчаарай. За, мэдээж улсын их хурл хэлцэх хэсгийг нь дэмжүүлэг. Улсын их хурл дээр ажлын хэсэг гарч ажиллана. За, дагаж мөрдөх хугацааны хувьд бол мэдээж шатлсан хэлбэрээр байх болов гэж хувь санаачлагчийн хувьд үрдсэн хүрээнд харж байгаа. Шууд энэ хууль батлагдаад тэр батлсан өдрөөс нь ерөөсөө нохоо одоо эзэнгүй нохоо муур буудаж болохгүй
гээд заачвал энэ мэдээж хаос үүсгэн. Тий. А мөн эддийг нэлээн их одоо үүргэжүүлсэн, эддийн үүрэг хариуцлагыг одоо тодорхой болгосон, энэ үүрэг хариуцлагаа хэрэгжүүлээгүй болвол зөрчлийн хуулийн бас хариуцлага орж ирж байгаа учраас хуулийг сурталчлах. За одоо тэр бүртгэлгүй байгаа нохоо одоо муурнуудыг бүртгэлжүүлэх тэр чип суулгахтай холбоотой тодорхой хугацаа шаардсан мэдээж процесс явна. Шууд одоо ингээд маргааш нь хэрэгжүүлэнгүүтээ оо чипээ суулгаагүй байна гэд хүнийг бас торгоод байж болохгүй. Тийм учраас энэ тодорхой хугацаанууд гарч таарнаа. Тийм учраас хэрэгжих бүмчтэй боломжит бид одоо хугацааг хэрвээ хил засгийн дэмжлэл улсын их хурлын ажлын хэсгийн төвшөнд байнгын хороон дээр бас сайн ярьж байгаа. Бас энийг шийдвэрлэх болцоотой бахаа гэж ингэж бодож байна. Тийм учраас яг таг тодорхой хугацааг бол одоо би танд хэлэх юм боломжгүй байна. Бусад асуултанд манай бас ажлын хэсгийн залуучууд нэмж хариулна. За, ажлын 80 82 дугаар багш маань өгье. За, өөрийнхөө нэрийг хэлээд асуултанд хариулаарай. Протоколд үлдэж байгаа учраас. Сайн байцгаана уу? Эрхэм гишүүдийн энэ өдрийн амраа моглон гайлхая. Хуульч залзаа яа байна. За, Идэрбат гишүүний асуусан энэ нохоо тижэгтэй холбоотой, нохоогоо уйдаггүй үнээс олоод нийгэмд олон асуудал үүсдэг энэтэй холбоотой асуултанд хариулъя. За, одоо ингээд Монголд бол эртээр үеэсээ нохоог бол өргөн хүрээнд одоо мал аж ахуй хүрээнд тижээж ирсэн. Орчин үед бол илүү хотчлтын хүрээнд орон сууц, байр, хашаанд нохоо тижээдэг юм явдал нь түгээмэл болсон. За, гэтэл одоо энэ зарим хэсэг хүмүүсийн одоо нохоо тижээдэг хайртай дуртай хүмүүс байна. А, зарим хэсэг нь бол айдагч хүмүүс байна. Тэгэхээр бидний одоо зорж байгаа нэг зүйл бол энэ одоо амтан тижээдэг хүмүүс байна, тижээдэггүй хүмүүс байна. Энэ хүмүүс одоо нэг нэгнийхээ эрхийг зөрчихгүй амьдрах юм нөхцөлийг бүрдүүлэхийг зорьсон. За, үүнээс гадна энэ хуулийн төсөл боловсруулж хад зорьсон нэг гол зүйл бол энэ амтан тижээж байгаа хүмүүсийн эцдийн хариуцлагыг нэмэгдүүлэхтэй холбоотой залтууд голчлон орсон байгаа. За, яг энэ нэг уяхтай холбоотой гэх юм бол жишээлбэл хуулийн төслийн 9-1-2 зүйлд бол гэрээнд асран хамгаалагч, төр харагч, гэрээнд чавар амтан, бусдын эрх амнаас, эрүүл мэндэд хөрөнгөд тохирол учруулахаас урьдчилан сэргийлэх үүрэгтэй байхаар заасан. За, үүнээс гадна 9-2-8 гэр хорооллын амны орон сууц цэслэнгийн хашаанд нохог уях тохиолдолд зориултын хүзүвч 3 метрээс баггүй урттай гүйлгийн уяа ашиглах. За, үүнээс гадна гэрээнд чавар амтан орон сууц хашаанаас хараа хяналтгүй гарахгүй байх, бусад амтан орохгүй байх нөхцөлийг бүрдүүлэхээр заасан байгаа. За, энэ бол яг энэ нохоо дууруулдаг, нохоогоо уйдаггүй асуудал бол мэдээж нийгэмд түгээмэл тохиолддог асуудал. Үүнээс болоод одоо олон насанд хүрсэн хүмүүс болон хүүхэд одоо эрүүл мэндээр хохирдог асуудал түгээмэл гарсан түрүүн гишүүний танилцуулганд дурддагдчихсан. А, үүнээс гадна энэ нохоод хазуулж байгаа тохиоллын бол 70-80% нь эзэнгүй нохоод хазуулж гэж байгаа. Тэгэхээр энэ одоо эзэнтэй нохоод хазуулдаг гэж байгаа. Тэгэхээр энэ асуудал өөрөө ерөөсөө эцдийн хариуцлага гэдэг түрүүний асуудалтай холбогдож байгаа. Тэгэхээр энийг бол энэ хуулийн төсөлтөд дагалдан гаргахаар нэмэлт өөрчлөлт оруулахар тусгасан зөрчлийн тухай хуулиар энэ үүрэг хариуцлага зөрчсөн тохиолдолд тодорхой хэмжээний торгууль оногдуулах байдлаар хариуцлагыг зохицуулсан байгаа. За, үүнээс гадна энэ одоо бас хэлжсэн түгээмэл одоо хашаанд ихэнх хувь нь нохоо уйдаггүй гэдэг асуудал байдаг гэж байгаа. Бид нар болохоор бас одоо энэ надтай савар төрийн бас байгууллага өөрийн фейсбукийн групптэй, энэ групп нь одоо 160,000 орчим гишүүнтэй групптэй байдаг. Тэгэхээр энэ группээрээ дамжуулаад энэ амтан тижээх соёлыг сурталчлах ажлыг үсгэн байгуулагдсан цагаас хойш хийж эхэлсэн байгаа. Тэгэхээр энэ ажлынхаа хүрээнд бол иргэдэд илүү хариуцлагатай болох одоо энэ нохоо муурыг хашаанаас гарахгүй байх нөхцөлийг бүрдүүлэх ажлыг хуулийн төсөл одоо батлагдсан тохиолдолд батлагдаагүй ч гэсэн одоо ингээд хэрэгжүүлсээр явдаг байгаа. За, Бадарчин Жиралмаа гүшүүн хин. За, Эдрэт гүшүүн тодруулах юм аа. За, Эдрэт гүшүүн тодруулж асаая.
Тэмээ тэ юу л да. Ер нь бол яг хуу энэ хууль гаргацгаар Улаанбаатарын нохой, Орнотгийн нохой гэхгүй гэрээнд тэжээвэр гэхгүй ингээл улс дээр хэрэгжээд явна шүү дээ. Тэм учраас энэ хуулийн гол концепц агуулга ганц Улаанбаатар хотод эсвэл Улаанбаатар хотын орон сууцны нохой тэжээдэг хүнд биш. Энэ чинь бүх Монгол улсын энэ бүх өрхөд хамааралтай асуудал болчих гээд байгаа байхгүй юу? Тэм учраас энэ хууль хэрэгжсэн гарсан цагаасаа маш амжилттай хууль гараасаа хөрсөн дээрээ буугаасаа нохой гэдэг зүйл бол зөв нохойгоор жишээ татхад тухайн хүний хайртай амтнал болохоос биш бусад хүн дараатан л байхгүй юу? А гэтэл манай нохой урдгүй яадаг ч юм уу гэд байдаг ийм хандлагыг сая үүргэжүүлсэн байна. А тэгдгүү нөхтүүдийг яах вэ гэдэг тал дээр би асуугаад байгаа байхгүй юу? Үүргээ бол мэддэг нохойгоо ууч нь барин ууих ёстой өдр гэдгээ. А тэгээгүү яах вэ гэдэг байхгүй юу? А нохойд уруулсан хүний тоо бас байна. А гэхдээ За, эдгээр төгшин хариуцлагын асуудал асуугаад байна тийм ээ. Хин хариулах аа. За, 83 дугаар микрофоныг өгье. Ажлын хэсэг хариулъя. За, ажлын хэсэг 83 дугаар микрофон руу. За. Эрхэм гишүүдтэй бүгдэд нь баярлалаа. Өнөөдрийн мэндийг хүргэе. Хуульч ад шаргал байна. Тэгэхээр яг энэ гэрийн тэжээвэр амтны тухай хуулийн төсөл заасан асран хамгаалагч төр харагчийн үүргээ зөрчиж байгаа этгээдэд яг ямар хариуцлага өгөх вэ тухай бол хуулийн төслийг дагаж гаргах журмын тухай хууль дээр зөрчлийн тухай хууль мэд өөрчлөлт оруулахар бол тусгасан. Энэ дээр бол зөрчлийн тухай хууль дээр 7-19-р зүйл дээр бол гэрийн тэжээвэр амтны асран хамгаалагч төр харагч нь хуулиар хүлээсэн үүргээ биелүүлээгүй тохиолдолд хүнийг олвол торгох арга хэмжээ хуулийн этгээдийг бас мөн торгох санкцтай байдлаар бол зохицуулж өгсөн байгаа. Гэхдээ бас яг нөгөө нэг уях хүзүүвчийн зохисоор зүүлгээгүй үржил хязгаарлаагүй гэдэг дээр бол тодорхой хэмжээний ялгамжтай байдлаар зохицуулсан торгуулийн хэмжээнүүд бол тусгасан байгаа гэдгийг бол хэлэх зүйтэй. За. За, бадарчин жиргалмаа гэшин асалтаа